Шалтангийн одон тавиа асуулт байна. За тэгэхээр хүүхдийн мөнгөө 100% өгөхө болж байгаа юм байна. Тэгэхээр энийг 9% хэмнснээр ер нь яг хэдийг хэмнэх гээд байгаа юм бол ер нь энэ хүүхдийн мөнгө өгснөөс нэг эдийн засаг ядуурал, эдийн засаг муудаад байгаа юм байхгүй шүү дээ. Бид нар чинь баялгаасаа одоо иргэддээ хүртэе гэсэн ийм л одоо зорилгоор анх энэ мөнгө санаачлагдчихсан. Ер нь Монгол улс чинь авилгач хулгайчтаасаа л болж ядуураад байгаа шүү дээ. Бидний байнга жишээ авдаг орнууд байна. Манай улсын их хурлын гишүүд туршлах судална гэж бид нар иччихгөө ихчлэн олоолаа байнга явдаг. Одоо Норвег байна, Австрал байна. Яаж энэ баялгаасаа иргэддээ түгээд юм бэ гэж зөндөө судалдаг шүү дээ. Хүний хөгжлийн сан, энэ ирээдүйн сан. Энэ зүйлд чинь л ерөөсөө хүүхдүүдэд мөнгө өгч байгаа. Ирээдүйн боловсралт нь өгдөг. Энэ бол халамжийн мөнгө бол биш байхгүй юу? Энэ чинь баялагтай орнууд баялгаасаа иргэддээ өгж байгаа л мөнгөний хэлбэр. А энэ хүүхдүүдтэй мөнгө өгдөг, гэр бүлийг дэмждэг, энэ одоо тэр бидний байнга жишээ авах дуртай газрууд чинь төрөөс нь тэр бомтнууд төрдгөө л багхгүй юу? Төрөөс нь тэр алгаархууд нь төрдгөө юм. Аль болохоор байгаа бүх юмаа л хүүхдтэй гэр бүлд өхийг л хичээдэг ийм л бодлоготой улс орнууд. За нүүрсний хулгайчдын орлого хэдэн зуун тэр бомт хүрсэн гэл иччихгүй чуулган дээр та нар хоорондоо ил хэрэлтчил байдаг шүү. Тэгэхээр энэ нэг 9% хэмнснээр ер нь юу хэмнэх гээд байгаа. За та нар сонгуулиас санал авах гээл тараасаа автгаарсаа халамжаас л энэ улс орон ер нь сүрж байгаа шүү. Хүүхдийн мөнгнөөс болоод байгаа юм юу байхгүй. За яг хуу энэ дагалт хууль дээр энэ хуулиа засаж орж ирж байгаа нь яг нэг талаасаа бол нөгөө үндсэн хууль зөрчихгүй болж байгаа юм байна. Нөгөө талаасаа бидний нөгөө Монгол улсын баялгаасаа хүртэх энэ концепц чинь л шууд нуран унаж байгаа байхгүй болж байгаа байхгүй. Бид нар чинь баялгаасаа хүүхд болгондоо үгэй. Тэр үедээ бид нар тэтгэврийнхаа тэтгэр авахч болгондоо баялгаасаа үгэй гэсэн ийм тэтгэврийн шинжилгээний бодлого ярьдаг штэ. Тэтгэр авахч болгонд нэг суур мөнгө энэ баялгаасаа өгё гэж ярьдаг. Нөгөө ирээдүйн өв сам ман энэ бүх юм чинь байхгүй болж байгаа байхгүй. Бүгдийн цөлмөө цөлмөл дусчихж байгаа. Уул уурхайн бүтээгдэхүүн ийм өндөр үедээ л бид нар энэ сандаа мөнгө хадгалж энэ сандаа байгаа мөнгөөрөө энэ үр хүүхдүүддээ л өгөхстэй. Ер нь бол энэ хүүхдийн мөнгө шалгуурууд нь их зөв гарсан юм л да. Энэ бол гурван шалгуур байсан. Нэгдүгээр хүүхэд завсартахгүй байх хэвээр, хоёр төр товлын вакцина хийлгсэн байх хэвээр, гуравт гэртээ хүмүүждэг байх хэвээр. Энэ шалгуур гарснаас хойш ерөөсөө хүүхдөө сургууль завсартах нь багассан. Гэртээ хүмүүждэг болсон. Тэр хүүхдийн мөнгө авах гад гэртээ хүүхдүүд хүмүүж гин. За вакцинда хамрагддаг ус ингээд маш сайн талууд байгаа шүү. Тийм учраас одоо энэ асуудал учраас дахиад одоо байхгүй болох нэ. Тэгэхээр би бол энэ дээр нэг тодорхой санал хэлмээр байна л. Бид нар одоо олон хүүхдтэй гэр бүлийг дэмжиа гэж байнга л ярьдаг. Яг яаж дэмжих гээд байгаа юм бэ гэхэд байхгүй учраас бид нар гэр бүлийн хуулийг дандаа буцаадаг шүү. Тэгэхээр нэг хүүхдтэй хүн тэгвэл тэр 20 мянгыг нь өгье. А хоёр хүүхдтэй альд тэрийг хоёроор үржүүлээд нэг хүүхэд нь 40 мянга авах. Гурван хүүхдтэй альд энэ нэг хүүхдэд оногдох мөнгө нь одоо 60 мянга ингээд гурван хүүхд 180 мянга ингээд аваа. Дөрөв хүүхдтэй хүн дөрвөөр үржүүлээд ингээд гэр бүлийг дэмжил та. Ер нь Монголын гэр бүлийг яаж дэмжицээ? Энэ олон хүүхдтэй ээжүүдийг ер нь яаж дэмжицээ? Нэг одон л өгдөг шттэ. Тэгэхээр бусад орны туршлага байна. Одоо бол Унгар бол шууд гурван хүүхдтэй альд 117 мянган евро өгж байна. За Орос, Хятад гээл манай хөрш орнууд ч гэсэн бүгдээрээ л тусалж ш дэмжиж гэн олон хүүхдтэй айлуудад. Ер нь бид бол дэмжихгүй л байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нар ингэж шууд зүгээр халамж маягаар болгож бол болохгүй маа. За бүртгэлгүй мөнгө бол байгаа. Энтэйгэл ажиллах хэрэгтэй. Сая манай бас хэд хэдэн их хурлын гишүүд хэлж гэн. Бүртгэлгүй мөнгө чинь өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний 30% болчиход байгаа. За би тэр орлогоос одоо өндөр орлоготой хүмүүсээс татвар нэмэх тансаг хэрэглэнээс татвар нэмж авдаг л энийг бол би дэмжиж байгаа. Яруус улс орнуудад байдаг л юм. Энийг бол одоо татврын бодлогоор хязгаарлах, багасгах, тэгштгэгч гэдэг юм уу тодорхой хэмжээний ийм бол зөүлүүд бол байд юм уу. Энийг бол би дэмжиж явж байгаа. А гагцхуу би нөгөө асуугаад байгаа юм нь бид нар байгалийн баялгаасаа нөгөө хүний хөгжлийн сангаас хүүхэд бүрт тэгш хүртээдэг болоё. Тэтгэврийнхэнд нэг тэгш хүртээдэг болоё гэдэг нэг юм тэтгэврийн шинжилгээний бодлого ирээд байгаа ш. Ийм юм ер нь одоо танаа сангийн ам дээр ер нь яригддтив юм уу? Цаашдаа бид нар одоо энэ байгалийн баялгаасаа ард иргэдтэй ингэж хүртээж явах юм уу? Эсвэл бүр болчихж байгаа юм уу? Бид нар тэтгэврийн шинжилтер зөндөөл ярьдаг шүү дээ. Тэтгэврийнхэндээ ядаж нэг юм одоо тэгштгсэн юу
үгийн хоёр төвийн хүмүүс татвар нөгөө тэтгэврээ авна, гуравтх нь одоо юу гэдгийг сайн дурын ч гэдэм нь